Сайн байцгаана уу хүмүүдээ. Элсэлтийн ерөнхий шалгалтын Монгол хэл бичгийн шалгалтын энэ удаагийн дугаар хөөгөр эхэлж байна. За бид өнгөрсөн удаагийн хичээл дээр эхийг уншиж ойлгох чадвар, зөв бичих чадвар, үндэсний бичгээр уншиж ойлгох чадварын тухай ярьсан бол өнөөдрийн хичээл дээр зохион найруулж бичих чадварын тухай ярих болно. За их зохион найруулах чадвар маань доорх чадваруудыг шалгадаг байгаа. Сэдэв, үйл явдал, уншигч, бичиж буй зорилго, зохиогчийн үүрэг, бичлэгийн хэлбэр зэргийг сайтар анхаарах хэрэгтэй болдгоо. За ер нь их болоод эссе бичвэрийг бичихэд гурван үе шатыг төлөвлөсөн байвал зохистой байдаг. За үүн нь бол нэгдүгээрт бусдын бичснийг уншиж судалгаа хийж баримт мэдээлэл цуглуулах, үе шат үйл явдал дистраалд оруулж хэрэггүй хасах, гуравдугаарт нь мэдээж хянаж сайжруулах. Үүнээс бид элсэлтийн ерөнхий шалгалтын их зохион найруулж бичих даалгаврыг гүйцэтгэх ажлыг бол бусдын бичсэн их буюу судалгааны ажлыг бол тооцдоггүй. За үүнийг бол бид ерөнхий боловсролын сургуулиар эзэмшсэн суур бааз мэдлэг дээр тулгуурлаж хүүхдийг баримттай байгаа гэж үзсний үндсэн дээр зөвхөн үе шаттай үйл явдлаа дистраалд оруулж бичих засварлах үе шатыг тооцоолж 100 минутын шалгалтыг багтаа авдаг байгаа. За их зохион найруулж бичихтэй ерөнхийдөө бол мэднэ хүмүүс маань тийм эхлэл, гол, төгсгөл гэсэн гурван хэсэгт бичнэ. Эхлэл хэсэгт нь мэдээд хөтөч санаа буюу өөрийн үзэл бодлыг товч тодорхой, өвөрмөц, хүний анхаарлыг татахуйц байдлаар эхэлж бичдэг. За тэгвэл энэ дээр эхэлсэн санаагаа бид хүүхдүүд маань ямар алдаа гаргадаг вэ? Эхэлсэн санаагаа цаашид үргэлжлүүлгүүгээр өөр зарим нэг санаа руу шилжиж орох тийм асуудал үүсдэг учраас багш нь энд баримт авсан байна. Жишээ болгож авсан байна. Жишээ нь эхэлсэн санаагаа өөрийнхөө яг л үзэл бодол тааруулсан баримтыг л сонгож бичих хэрэгтэй болдог. Тэгэхээсгүй бол өөр баримтыг сонгож болохгүй. За багш нь тэнд баримт сонгохдоо нэмэх, хасах гэсэн тэмдэглэгээр тэмдэглэснийг харж байна. За хасах гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр би альва нэгэн зүйлд ямар нэгэн чиг хандлагатай байлаа гэд хүн бүхэн 100% надтай санал нийлэх албагүй шүү дээ, тийм ээ. Яг гэвэл бид машин биш, хувь хүн учраас тийм учраас бид энээсээ их зохион бичихтэй цаашид анхаарах ёстой нэг зүйл нь бол эсрэг талын байр суурь юу вэ гэдгийг нь заавал хүндэтгэж үзэх хэрэгтэй болдог. За ингэснээрээ хөтөч санаа маань өөрөө илүү бат бөх, илүү үнэн болж байгаа. За энэ нь бол бас хөлөшгүй баримт болж өгнө. Бусдын санаа үзэл бодлыг хүндэтгэх нь гэдэг маань өөрөө тийм ээ. За ингээд мөн тэндээс анх эхэлсэн өөрийн үзэл бодлыг дүгнэлт санаа буюу өөрийнхөө үзэл бодлыг уншигч сонсогчдод итгүүлж үнэмшүүлэхээр бичнэ гэж. Ингэтэл бид маань хүүхдүүд маань яаж бичиж байна вэ гэвэл жишээ нь аав ээжийн тухай эхэлж бичиж байсан бол цаашд яваад ах эгчийн тухайгаар дуусгах жишээ нь тийм ээ. Энэ бол яаж эхийн санаа маань гуйж байна гэдгийн шалтгаан болж байгаамаа. Энэ эрхийг мэдээж бичгийн тулд санаанаас гадна хүнд таалагдаж хүнд хүргэхийн тулд дүрслэх ур маяг, уран дүрслэлүүдийг хэрэглэх хэрэгтэй болдог. За үүнд бол адилтгал буюу ил далд адилтгал гэж ярьдаг, хэтрүүлэл, ихэсгэл, багасгал, мөн амьдчлал, хүншүүлэл, юмшүүлэл, ахиулал, бууруулал, тойруулал, төлөөлөл, ёгтлол, өгөөдөл аль нь ч байсан гэсэн энэ бол хүний сэтгэлд хүрж эхээ уран гой болгож ивэл болно. Үүний сацуу бас зөвхөн дүрслэх ур маяг байгаас гадна хүний чихэнд сонсголонтой хүргэж чадах айзам хэмнэлтэй байхыг бас их чухалчилж үзэх хэрэгтэй болдгоо хүмүүс маань. Их хэлвчгийн шалгалтын маань бас нэгэн онцлог шинж буюу хоёрдугаар даалгаврын сэдэв маань өөрөө эссе бичих, их бичих даалгавар маань хаалттай асуултын хүрээнд явагддаг. Ямар нэгэн байдлаар нээлттэй биш тийм ээ. Хаалттай асуулт гэдэг бол зөвхөн тухайн өгсөн сэдвийн хүрээнд зохион найруулж бичих ёстой гэсэн үг тийм ээ. За ингээд бүгдээрээ энд нэг даалгавар байна. Та үе тэнгийнхэндээ ухаарлаг өгөх зорилгоор миний хамгийн нандин дурсамж сэдвээр их зохион бичээрэй. Энэхүү дурсамж юуны учир таны сэтгэлд хоногшсон хийгээд хамгийн нандин дурсамжаар онцолж байгаагаа багтгалж нотолж бичнэ үү? За бичихтэй бүтэц өнгө аяс сэдэв агуулгын харьцааг оновчтой гаргаж дүр дүрслэлд баримт мэдээллийг зохистой ашиглан зөв найруулгатай бичээрэй. Үгийн тоо 200-аас 250. За тэгвэл бүгдээрээ энэ даалгаврыг хэрхэн найруулж бичсэнийг хамтдаа шалгацгаая. За ингээд Батүнх багшигаа урьж байна. Сайн байцгаана уу хүмүүстээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд 2017 оны сурагчийн бичсэн энэ сэдвийн хүрээнд 2017 онд бичсэн сурагчийн одоо зохиомжлохыг засаж ажиллая. Миний хамгийн нандин дурсамжууд. Би бол ном. Хамгийн гайхалтай дурсамжуудаар дүүрэн ном. Миний амьдралд баяр гуниг, аз жаргал, нулимстай гээд бүхий л дурсамжууд өөр өөрийн байх ёстой хуудсандаа хадгалагдсан бий. Тэдний дундаас би гэдэг номын хамгийн анхны хуудас болох намайг энэ орчлонд мэндэлсэн тэр өдөр хамгийн гайхалтай нэ. Би 17 жил 8 сар 23 хоногийн өмнө юугаач мэдэхгүй нэл гохон ээжийнхээ халуун хэвлээс унсан билээ. Гэвч хэрвээ би тэр л өдөр ээжийнхээ хэвлээс төрөөгүй бол хүний хорвоод амьдраагүй бол би хэмээх ном бүтэхгүй байсан юм. Тэр гайхалтай өдрийг санахгүй байдаг ч гэсэн ээж аавын минь дурсамжаас өөрийгөө төсөөлөн харж тэрхүү өдрийг зураглая. Ээжийнхээ түмэн ясыг салгаж уулаан царайтай тохойн чинээхэн улаан охин аавыгаа дураасан монтойсон хамартай ээжигээ дураасан тормгор нүдтэйгээр энэ орчлонд баяр нэм мэндэлсэн юм а. Ээжээ гэж хэлд орж ааваа гэж даган уйлж ширээ түшин хөлд орж эрхлэн торинсоор өдий хүрсэн билээ. Аав ээжийн бяцхан охин өсөж торнож өөрийн гэсэн зорилготой, мөрөөдөлтэй сайн хүн болон хүмүүжиж төрүүлж өсгсөн та хоёрынхаа ачийг хариулахаар хичээнгүйлэн суралцаж яваа миний амьдралд хамгийн их тодтолтой зүйл олон байдаг. Тэдний дундаас онцлох хамгийн нандин гэх дурсамж байхгүй. Учир нь миний амьдрал тэр чигтээ нандин зүйл. Багшийн минь зэмлэл буруу хийснийг төлөөх шийтгэл найзуудтайгаа муудалсан хэрүүлийн үгс надад атаархсан нэгний муулсан үгс хүртэл нандин. Энд нэг л удаа амьдрна. Заавал цагаан цаас шиг цэвэр ариухан байх албагүй. Хүн бүхэн алддаг. Тэр болгонд дурсамжаа сийлж байхдаа бэхээ тусаачихлаа хэмээн бодоод аль болох гэгээлгэр хараад чам руу шидсэн муу уг бүрийг мартаад чам руу шидсэн хорсолт харц бүрийг тоохгүйгээр зөвхөн өөрийнхөө зорилго мөрөөдлийн төлөө хичээх тэр цаг хугацаа хамгийн үн цэнтэй бас нандин гэдгийг ухаарах хэрэгтэй. Би яг л эмээ шигээ аргалчин, эмээ шигээ хөндөй талаасаа арга өрн үхрийн хатсан аргал түүгээгүй ч өөрийн бяцхан шээзгий шиг оюун бодолдоо хөндөй талаасаа гээгдсэн аргал шиг шин санаа бяцхан дурсамжуудыг түүж цуглуулж яваа би аргалжаа. Түүсэн аргал гэрийг минь дулаацуулдаг. Миний зүрхний гүнд оршдог надтай хамт нандин дурсамж бүтээлдсэн гэр бүл найз нөхөддөө баярлалаа гэж хэлье. Анх удаага та нартайгаа бүтээлдсэн дурсамжаа сийлж үлдээсэн энэ өдөр хамгийн гайхалтай байлаа. Амьдрал богинохон тул мөч бүрийг хайрлая. За ингээд багш нь сурагчийн бичсэн материалыг заслаа. За ингээд энэ материал дээрээ тайлбарлая. Миний хамгийн нандин дурсамж гэдэг сэдвийн хүрээнд сурагч маань их зохиож найруулж бичсэн. За ингээд энэхүү сурагчийн бичсэн материал дээр засалт хийлээ. За сурагчид маань бичихтэй бүтэц өнгө оёс агуулгын харилцааг оновчтой гаргаж дүр дүрслэл баримт мэдээллийг зохистой ашиглан зөв найруулгатай бичээрэй гэдгийг маш сайн анхаарч уншиж даалгаврыг бичих ёстой. Энэ нь бол өөрөө энэ үнэлгээний одоо шалгуурыг бол 50-аад өгсөн байж байгаа юм. Шалгалтын материал дээр энэ бол тэгээ одоо сурагчид маань энэ хэсгийг уншчих юм бол би ийм зүйлүүдийг гаргаж бичвэл илүү өндөр одоо гүйцэтгэлтэй бичвэр болох юм байна гэдгийг анхаарал авчих ёстой. За ингээд багш нь дараах байдлаар заслаа. За эхлэл хэсэг бол гараад ирсэн. За энэ бүтэц гэж бол одоо эхлэл гол төгсгөл хэсгийг нэрлэдэг. За тэр үнэлгээний маань шалгуур дээр харагдаж байна бүтэц. За гол хэсэг, төгсгөл хэсгийг бол бүтэц гэж нэрлэж байгаа. За ингээд бүтцийн одоо уялдаа холбоо хэр сайн байгаагаас бүтцийнхээ оноог авна. Бүтэц бол одоо энэ догол мөрөөр заагалсан эхлэл гол төгсгөл хэсгийн хоорондын уялдаа холбоо гос харагдана. За энэ нь бол тухайн сурагчийн бичсэн их дээр бол боломжийн харагдаж байна. За дараа нь бол сэдв агуулгын харьцааг оновчтой гаргах. За эхийн маань сэдв нь бол миний хамгийн нандин дурсамж. Ийм өгөгдөл өгсөн байгаа. За тэгээд тэгвэл одоо энэ бичсэн бичвэрийнхээ агуулгатай хэрхэн оновчтой холбогдож байгаа юм бэ гэдгээр. За суралцагч бол эхлэл хэсэгтээ бол нийтэд хандсан байдлаар бичсэн. За тэр гайхамшигтай өдрийг санахгүй байдаг ч гэсэн аав ээжийнхээ дурсамжаас өөрийгөө төсөөлөн зураглая гэж бусдад хандаж хэлсэн. За энэний дараа бол гол хэсэгтээ бол аав ээжтэй хандаа авчиж байгаа. Хандлага өнгө эсэх нь хандлага яхаа өөрчлөгдөд. За тэгвэл аав ээждээ болохоор аав ээжийн бяцхан охин өсөж торнож өөрийн гэсэн зорилготой мөрөөдөлтэй сайн хүн болон хүмүүжиж төрүүлж өсгсөн та хоёрынхоо ачийг хариулахаар хичээнгүйлэн суралцаж явна гэсэн. За төгсгөл хэсэгтээ бол найз нөхөд данц. Ингээ өнгө аясын хувьд 3 өөр өнгө аяс бол энэ ихтер ингээд гараад ирчих. За энд болохоор миний зүрхний гүнд оршдог надтай хамт нандин дурсан бүтээлсэн гэр бүл найз нөхөддөө баярлалаа гэж хэлье гэсэн. Ийм хандлт. За энэний дараа дүр дүрслэл. За сурагч бол дүр дүрслийг маш сайн бичсэн гэж багш нь бол үнэлж байна. За жишээлх юм бол би бол ном одоо өөрийгөө ингээд ном болгоо юмшуулчих. За энд бол дүрслэг урмыг юмшуулах хэлбэр бол одоо харагдаж байна. За тэгээ миний амьдрал баяр гуйнаг аз жаргал нулимстай бүх гэдэл бүхий л дурсамжууд өөр өөрийн байх ёстой хуудсандаа хадгалагдсан баг. За энэний дараа бол ээжийнхээ төмөн ясыг салгаж төрөх гэж. Энэ бол ихсгэл. За хүний үед бол 206 яснаас бүтдэг. За гэтэл бол төмөн ясыг одоо салгаж төрж байгаа гэж ингэж ихсгэж байгаа байдал. Энэ бол дүрслэх урмыг бас нэгэн хэрэглүүр. За энэний дараа бол эмээ шигээ аргал дүүрэн аргал түгээгүйч өөрийн гэсэн бяцхан шээзгийн шиг оюун бодолтой гэдэг. Хөндөй талд гээгдсэн аргал шин санаа сайхан дурсамжуудыг түүж цуглуулж яваа би аргалчин. Энэ маш сайн дүрслэлтэй дүрслэх хэрэглүүр ашиглаж бичсэн. За энэний дараа баримт мэдээллийг хэрхэн ашигласан юм бэ? За энэ хэсэг дээр нэг мэдээлэл орж ирж байгаа. За тэр нь тэр гайхамшигтай өдрийг санахгүй байдаг ч гэсэн ээж аавынхаа дурсамжаас өөрийгөө төсөөлөн харж зураглая. Энэ бол мэдээлэл. Зурагчид байгаа мэдээлэл баг. За хилцүүн хариулгын хувьд. За ээжийнхээ төмөн ёсыг салгаж ов улаан царайтай тогоон чинээхэн улаан хүн аавыгаа дуурайсан монтойсон хамартай ээжигээ дуурайсан торомгор нүдтэйгээр энэ орчлон баяр нэмэн мэндэлсэн. За энд бол одоо ийм алдаа гарсан байна. За багш нь энэ бичвэр дээр ингээд дугуулаад орхисон байгаа. За ов улаан дуурайсан улаан дуурайсан үг давтах алдаа. За тэгээд орчлон гэд орчлон баяр нэмж төрөөд байгаа мó орчлонд чи баяр нэмж төрөө. Энэ үг хэлбэржүүлээгүй оруулсан ийм алдаа гарсан. Дэг одоо заахын талын дэг орхиж үтснээрээ орчлонд одоо баяр нэмэн мэндэлсэн гэдэг санаагаа бол гаргаж чадаагүй. За ийм алдаа ихнийх. За дараа нь аав ээжийн бяцхан охин өсөж өөрийн гэсэн зорилготой мөрөөдөлтэй сайн хүн болон хүмүүжиж төрүүлэн өсгсөн та хоёрынхаа ачийг хариулахаар суралцаж яваа. За тэгвэл энд бүтээвэр давтсан алдаа. Мөр зорилготой, мөрөөдөлтэй. За дараагийнх нь өгүүлбэрт болохоор өсгсөн та хоёрынхоо гэдэг. За тэгвэл энийг хэрхэн хариулах боломжийн болох байсан бэ гэхээр аав ээжийн бяцхан охин өсөж өөрийн гэсэн зорилго мөрөөдөлтэй сайн хүн болон хүмүүжиж төрүүлэн өсгсөн тэднийхээ ачийг хариулахаар хичээнгүйл явна гэд. Найруулгынхаа хувьд бол ингэж засварлагдах шаардлагатай. За дараагийн миний амьдралд хамгийн их тодтолтой зүйлс олон байдаг. Тэдний дундаас онцлон хамгийн нандин гих дурсамж байхгүй. Учир нь миний амьдрал тэр чигтээ нандин зүйлс. За энд болохоор энэ тэдний дундаас онцлон хамгийн гих нандин дурсамж байхгүй бичиж байгаа юм а үүсгээд байгаа тийм ээ. Ийм алдаа гараа авчиж байгаа. Уг нь бол миний амьдрал их одоо нандин дурсамжууд ихтэй ийм зүйл бичиж байгаа боловч тэрэн дотроос хамгийн нандин гэх юм байхгүй гэх. А энэний оронд харин суралцагч маань миний амьдралд хамгийн их тодтолтой зүйлс олон байдаг. Учир нь миний амьдрал тэр чигтээ нандин зүйлс. Гэ явах юм бол найруулгынхаа энэ алдаа засагдаад гараа явчихж байгаа зүйлээ. За дараагийн дугаарт нь болохоор миний зүрхний гүнд оршдог надтай хамт нандин дурсам бүтээлсэн гэр бүл найз нөхөдөө баярлалаа гэж хэлье. За багш нь энэ гэж хэлье гэдгийг бас улаанаар тэмдэглэсэн. Энэ зүгээр баярлалаа гэж цаасан дээрээ бичээд хэлчихэд байгаа. Гэтэл гэж хэлье гэ давхар ийм алдаа гаргаад. За миний зүрхний гүнд оршдог надтай хамт нандин дурсамж бүтээлсэн гэр бүл найз нөхөдөө баярлалаа. Тэ бичсэн байна. Гэтэл бол гэж хэлье гэж нэмж одоо үг хэлэгдүүлсэн. Ийм алдаа гаргасан байна. За бичгийн соёлын хувьд. Бичгийн соёл бол бичгийн хэв нь гаргацтай, уншиж ойлгоход төвөггүй, үг үсэг, хоорондын зай хэмжээ тодорхой, үгсийн тэг нь ялгахдаггүй байна. Энэ сурагч нар бол нэг одоо гаргахдаггүй байгаа ийм үг үсэг бол ажиглагдахгүй уншаад ойлгоод болчихж байна. За тэгэхэд бол бичгийн соёлын оноог бол авнаа. За их дотор бүхий л амьдран цэнтэй нөхдөдөө гэсэн дөрвөн үгийг алдаа тавьчихсан. За тэгвэл бүхий л гэдэг үгийн ил тусдаа бичигдэн амьдраанаа биш амьдрнаа. За цэнтэй нөх төдөө. За энийг өмнөх одоо хэл бичгийн хичээлээр маань Отгон Эрдэнэ өгч маань тайлбарласан байгаа. За өгөгдөл бол 200-аас 250 үгтэй их зохиож бичнэ гэсэн. За сурагчийн одоо бичсэн эхийн үгийн тоо бол 337 байна. За тэгэхээр энэ дээр бол одоо 200-аас 250 гэдэг юундаа бариулж найруулж бичиж чадаагүй. За энэ дээр бол үгийн тоохон оноог бол суралцагч бол алдна. За энэний дараа үнэлгээний шалгуур хангасан байдал. За одоо ерөнхийд нь дүгнээд хэлье багш нь. За бүтцийнхээ оноог бүтцийн бол маш сайн гаргасан суралцагч. За өнгө эсийн хувьд бол боломжийн хэдийгээр 3 одоо өөр өнгө эсийг оруулж бичсэн ч гэсэн хоорондоо уялдаатай агуулгатай найруулгатай учраас боломжийн гэж дүглээ. За сэдэв агуулгын харьцаа бол боломжийн байсан. За нөгөө дурсамж гэсэн сэдэв рүүгээ оруулаад ингээд өөрийнхөө одоо дурсамжийн талаар л бол бичсэн. За дүр дүрсийг бол маш сайн гэж түрүү багш нь дурдсан тийм ээ. Баримт мэдээлэл бол боломжийн. За хилцэн хувьд бол хангалтгүй гээд нилээд одоо хідэн энэ гол хэсгийн өгүүлбэрүүдийн одоо үг давтсан, хит нуршсан, за хэлбэржээгүй үг оруулсан гэх мэт байдлаар одоо хилцэн хувьд бол яхан хангалтгүй найруулгатай бичжээ. Найруулга зүй бол хилцүүнд одоо хангалтгүй байгаа гэсэн бүхэл бүтэн ихийнхээ хувьд бол найруулгын шаардлага нь бол бас боломжийн. За бичгийн соёл бол сайн байсан, гаргах юм байсан. За зөв бичих дүрмийн хувьд бол 337 үгтэй их хүчээ дөрөв алдж байна гэдээ бол бас нэлээд одоо сайн бичсэн байна гэж дүгнж байгаа юм. За үгийн тоо бол хангалтгүй гэдэг үнэлгээ авчихсан. Шалтгаан нь бол өгөгдлийн үгийн тоонд тааруулж бичээ гэд найруулж бичиж чадаагүйгээс ийм одоо үзүүлэлт гарч байна. За ингээд их зохиож найруулж бичихтэй дээр өгөгдсөн энэ өгөгдлийг маш сайн анхаарч уншиж ихээ зохиож найруулж бичих нь бол их чухал юм а гэдгийг сурагчдаа хэлмээр байна. За ингээд та бүхэнд монгол хэл бичгийн шалгалтанд амжилт хүсье.